Өрөөдөөрөө нисдэг хүн харуулаарай. Энд тэндгүй инээд бялхах эрхэм нандин хүүхдүүд баярлана. Энэ бол мөнхийн хотхон эргэлзээгүй бидний дотны найз. Хүүхэд бүрийг хайрлана би, хөгжим баярыг түгээнэ би. Найзууд бүхнээ тойруулаад наадам тоглох дуртай би. Зөв амьдрал, зөв хүсэл, зөв бүхнийг бид түгээнэ. Бид бол хааны хүүхдүүд, хаант улсын эрхэм иргэн. Мөнхийн хотхон. Инээмсэглэл. Мөнхийн хотхон. Бидний найзууд. Мөнхийн хотхон. Итгэл найдвар. Мөнхийн хотхон. Үргэлж хамтдаа. Тэрийг хар даа нисдэггүй нааш ирж юм. Хөө шуудархан бас ямар гоё юм бэ? Аа, мөнхийн хотхон эхэлж байна. Тийм байна. Ямар гоё юм бэ? Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Мөнхийн хотхон нэвтрүүлэг эхэлж байна. Найзаа та нартайгаа өнөөдөр уулзаж байгаадаа маш их баяртай байна. Найзуудаа, надад та нарт хэлэх маш гоё сайхан мэдээ байна. Юу гэж? Юу гэвэл би ийм гоё цүнхтэй болсон. Маш гоё том. Гэхдээ ч тийм ээ, хамгийн гоё таалагдж байгаа зүйл нь юу вэ гэх юм бол ингээд нэг талдаа үүрдэг. Би ингээ үүрээд явах юм бол яг том эгч нар шиг харагдаж байгаа зү. Ингээд гоё үүрээд хичээлдээ явах юм бол би ёстой гоё том эгч нар шиг харагдана. ла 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 ла. Нисдэггүй найз маань ирж байна. ла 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 ла. Яасан бэ, Нисдэггүй? Сайн уу? Сайн уу, шүдэрхээ. Юу вэ? Нисдэггүй, би ийм гоё цүнхтэй болсон. Хоо, тийм биш. Цүнх биш. Мм. Гоё яагаад? Яаж үүрдэг юм бэ? Нөө, эний ч юм биш юм ээ. Ингээд нэг гараа оруулаад ингээ мөрөндөө үүрдэг байхгүй юу? Аа, нэг мөрний цүнх биш тийм ээ? Тийм. Тэр Нисдэггүй хараа би энийг үүрэхээр гоё ингээд том эгч нар шиг харагдаж байгаа зү. Тийм бэ. Тийм байгаа. Том эгч нартай адилхан харагдаж. Гоё нөө. Гоё юм. Yes, тийм ээ. Би гоё том эгч болж байгаа юм байна тэгвэл. Ёстой гоё. Шүдэрхээ чиний палаажтай адилхан гоё цэнхэр өнгөтэй. Тийм. Миний палаажны тохируулж надад авч ирсэн. Аа, тийм үү. Хөөх, тэгээд үнэхээр сонирхолтой юм тийм ээ. Би дандаа ингэж үүрдэг үүргэвч үсээгээд цүнх байна гэдэг мэдсэн л дээ. Тэгээ гайхаад яаж үүрдэг юм бол оо гэх. Харин тий, би ч гэсэн дандаа үүргэвч үүрдэг байхгүй юу? Тэгээ нэг мөрөндөө үүрнэ гэсэн үг үү те? Оо, тэгэхээр амар юм биш те? Ганцхан мөр нь л ачаал аваад нөгөө мөр нь яах гэхгүй амраад явдаг. Тий, гоё яагаад нэг мөр нь амраад нөгөө мөр нь цүнхээ үүрээд л явна тий. Би ч тийм ээ дотор нь зөндөө юм ицэн. Үцхүү. Ийм том болохоор зөндөө юм багтсан. Миний гоё ном байна. Гоё ном байна. Үсний маань. Үсний маань даруулга байна. Энэ миний бас гоё хайрцаг байна. <gasps> Би бас тэгээ нисдэггүй гутлаа бас идсэн шүү дээ гоё. Хөөх, гутал хүртлөө. Тий, гутал хүртлээ авдаг хараа. Би бас гоё дэвтрээ хийсэн, дэвтэрнүүдээ хийсэн. Тэгээ бас нисдэггүй хараа энэ цүнхэн дотроо бас ийм гоё юутай юмтай. Хөөх, энтэйгээ адилхан юм биш те? Тий. хоо. Ингээд гоё. Тэр хөөх, зөндөө их магтаж байгаа их юм уу? Шүүдэрхэн чи яагаад ийм их юм хийж авч явж байгаа юм? Чи гутлаа өмсөө явж байгаа юм чи гутлыг шаардлага байсан юм уу? <laughs> Гүй, нисдэггүй нөгөө нэг гоё цүнхэндээ зөндөө юм хийж нөгөө нэг гайхуулах гал. Гайхуулах галаа. Тий. Тэгээд л хийсэн Гайхуулахын төлөө ийм олон зүйл хийлээ гэж үү? Тийм. Хэрвээ ийм олон зүйл хийхгүй болохоор хийхгүй бол энэ дотор чи ийм олон зүйл багтдаг гэдэг чинь хэн ч мэдэхгүй шүү дээ. Тийм л дээ. Гэхдээ заавал гайхуулах хэрэгтэй гэж үү? Яагаад гайхуулж байгаа юм? Яагаад гэдгийг нь үү? Аа. Яагаад гэдгийг би сайн мэдэхгүй юм шиг байна. Чи тэгэж бодсон оо? Хүмүүст гоё харагдаад хүмүүсийн шуналыг хөдөлгөнө гэж. Үгүй ээ, яг ч нөгөө нэг шунал хөдөлгөнө ч гэж бодоагүй, зүгээр хүмүүс хөөх, шүүдэрхэн ямар гоё цүнхтэй юм бэ? Би ч гэсэн ийм гоё цүнхтэй болох юмсан гэж бодоосай л гэж бодсон. Шүүдэрхэн тэр чинь бусдын атаархлыг төрүүлж шуналыг төрүүлж байгаатай ялгаагүй шүү дээ. Ялгаагүй лүү? Тийм? Үгүй ахаа, нэстэггүй. Тэгвэл чи тех зорилготой байгаагүй бол яагаад ийм олон юм дотор нь чихэж байгаа юм? Зүгээр. Надаа хэлээрэй, шүүдэрхэн. Гоё санагдаа тэгээ бүгдийг хийсэн болов уу? гүйж надаас аягүй хэцүү юм асуугаад байна шүү дээ. Би Шүүдэрхээ хэн нэгний шунлыг төрүүлж атаархлыг нь хүргэнэ гэдэг бол яавч зөв зүйл биш ээ. Уул нь ч тийм л дээ. Гэхдээ л би нөгөө нэг яг цүнхээ гоё гайхуулмаар л байсан байхгүй юу даа. Тэтгэхгүй чи нөгөө нэг шинэ юм авч гараад бусдад гайхуулдаг үсттэй. Тий, тэгдэг байсан л даа. Гэхдээ би гайхуулах муухай юм байна гэдгийг мэдсэн учраас би тэгэхээ больсон. Тэгэхээр шүүдэрхэн чи ч тэгэж болохгүй. Тэгэхээр нисэхгүй би шинэ цүнхтэй болсон ч гэсэндээ найзуудаа би шинэ цүнхтэй болчихсон гэж хэлэхгүй зүгээр л үүрээд явж явах юм уу? Тэгээд хүүхдэд харвал аа шүүдэрхэн чи шинэ цүнхтэй болсон мөн гэнгүүт нь би тийм ээ би шинэ цүнхтэй болсон гэж хэлэх ёстой юм уу? Гэхдээ тэгэж болно шүүдэрхэн чи найз нартаа харуулад гоё ингээл ийм гоё газтай, энэ ийм гоё газтай. Ингээд чамд бас чи нээрээ ийм аваач гээд л гоё тэгэж хэлж болно шүү. Тэгэхгүй би ийм гоё цүнхтэй газтай дотор нь ийм олон юм ордог гээд гайхуулах юм бол болохгүй шүү дээ шүүдэрхэн. За ойлголоо. Тэгээ нисдэггүй тэгвэл нөгөө нэг энэ юмнуудаа бүгдийг нь буцаагаад талдчихгүй цүнхэндээ. Тэг тэг. За. Уучлаарай. Би ерөөсөө гоё цүнхтэй олчингуудаа ерөөсөө тийм бодсонгүй. Тэгээд нөгөө нэг гутлаа бас ич. Тэгвэл нисдэггүй. Би тэгвэл энэ цүнхээ жоохон том болж байгаад үүрэх юм уу? Жоохон том болж байгаа доо. Тий. Яагаад? Яагаад гэхээр тийм ээ би бас чамд нууцлах уу? Яг нөгөө нэг цүнхэн дээр аягүй их юм хийцэн. Тэгээд ингээд хоёр гараараа л ингэж барихгүй бол ерөөсөө даахгүй байгаад байгаа байхгүй юу? Ингээд нэг мөрөндөө үүрчихээр миний мөр ингээд байгаа өвдөөд байсан. Ингээд өвдөөд исэн. Тийм. Ингээд нэг мөрөндөө үүрээд би ингээ явах юм бол би ингэж явах гээд байгаа байхгүй юу? Шүүдэрхэн. Чи дотор нь ийм их юм хийцэн юм чинь аргагүй шүү дээ ингэх нь. Тийм л дээ. Гэтэл энийг жоохон том болчихсон үүрэх хэрэгтэй юм шиг байна. Тийм байна уу? Тийм. Чи өөрөө бариад үз дээ. Хүн дагаа. Ямар хог юм бэ? Ямар Нэрнгээсээ хүн дагаад дээ. Харин тийм байна. Харин тийм. Тэгэхээр нисдэхгүй би бас нэг зүйлийг ойлгож авсан. Юу? Нөгөө нэг хүүхдүүд бидний яс сайн бэхжээгүй байдаг штэ. Тийм болохоор бид нарт хоёр мөртөө үүргэвч үүрүүлдэг юм байна гэж би ойлгосон. Нээрээ тийм байх тийм ээ. Тэгэхгүй бол яг ингээд багаасаа ийм нэг талдаа үүрдэг цүнх үүрээд авах юм бол яг ийм болох юм шиг байлээ. Тийм байна уу? Нээрээ тийм ч юм уу. Тэгээ хараа хоёр мөртөө үүрэхээр нөгөө нэг цүнхэнд байгаа бүх ачаа нь хоёр мөрөнд ингээд зэрэг ачаалаад тэгээ мөр маань гоё тэгшхэн эрүүл байна. Харин нэг мөр үүрдэхээр ийм болчихсон. Тэгэхээр би арай гайхалчаад тэгээ том болсныхаа дараа бүр ингэж чадсан. Тэгэхээр бас нисэкөө ийм цүнхтэй олсноос нэг зүйлийг мэдэж авахад тусалсан байгаа зү. Тийм байна. Гэхдээ бусдын шунлыг хөдөлгөж юмаа гайхуулах нь буруу. За ойлгосон нисэкөө. Найзуудаа би хэрвээ та нар шинэ цүнхээ гайхуулаад та нарыг бас ийм гоё цүнхтэй болох юм зан гэж бодоход хүргэсэн бол намайг уучлаарай. Би энэ цүнхээ том болж байгаад үүрнэ. Тэгээрэй. Нээрээ шүүдэрхээ бодоод исэн чинь хүүхдүүд ийм хоёр юутай үүрдэг юм байна тий. Аа биш ээ нэг мөртэйг үүрдэг юм байна тий. Тийм. Бидний насны хүүхдүүд дандаа л хоёр мөртэй өргөж үүрдэг. Тэр найзуудаа бүгдээрээ ямар нэгэн юмтай болсон бол тэрийгээ найз нартайгаа хуваалцаж хэрэглэх ч юм уу эсвэл найздаа бас ямар нэгэн зүйл авч өгөхийн төлөө байцгаая. Харин өөртөө байгаа зүйлээ гайхуулж тэр хүнийг дорд гэдгийг нь мэдрүүлэх гэж оролдож ерөөсөө болохгүй шүү. Тэгэхээр найзуудаа үргэлж зөв сайхан сэтгэлтэй байж бүгдээрээ энэ хорвоод гэрлэх хэрэгтэй шүү. Ингээд өнөөдрийн мөнхийн отгон нэвтрүүлэг өндөрлж байна. Мөрөөдөлдөө нисцгээе. Найзуудаа сайрхаж бардамналгүй харанхуйд ч гэрэлтээрэй. Хааны хүүхдүүдээ баяртай.